Цэцэрлэг суманд ажиллаж амьдарч байсан. Цэцэрлэг сумын бүтээн байгуулалт төв нэмэр оруулсан ахмадууддаа, цэцэрлэгчүүддээ бүр зориуд 100 жилийн орон энэ сайхан гал халуун мэндийг. Түүхэт 100 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа нутгийн ард иргэд болон дэлхийн өнцөг булан бүрт Монгол улсынхаа 408 зохист ажиллаж, амьдарч, хөдөлмөрлөж байгаа нийт нутгийн уугуул иргэддээ 100 жилийн халуун баярын мэндийг хүргэж хотол олноороо дэнч хотойтол сайхан баярлаарай. Нийт цэцэрлэгийн сумаар овоглож байгаа нийт иргэд та бүхэндээ цэцэрлэг сумын түүх 100 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. За, манай нутаг бол эрдэмтэн мэдрэгтийн өлгийн нутаг. За, бид бүхэн та бүхнийхээ хамтын оролцоотойгоор олон бүтээн байгуулалт, олон арга хэмжээ ажлыг зохион байгуулж өнгөрүүлж байна. Нутаг орноо гэсэн үе үеийн удирдлагууд, иргэдийн хурлын дарга нар, иргэдийн хурлын төлөөлөгч, нарийн бичгийн дарга ажиллаж амьдарч байсан ахмад буурлууд та бүхэндээ чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Өнөөдрийн энэ хөгжил зэсэглэлт нь ахмад үеийн хичээл зүтгэл, иргэдийн маань эв нэгдэл, төрийн болон хувийн хэвшлийн байгууллагуудын хамтын ажиллагааны үр шим бөгөөд ирээдүйн хойч үе маань энэ сайхан түүхийг үргэлжлүүлэн улам хөгжүүлнэ гэдэгт итгэл төгс байна. Архангай аймгийн цэцэрлэг сум үүсгэн байгуулагдсны түүхэд 100 жилийн оюун баяр наадам. 2026 оны 7 дугаар сарын 18, 19-ны өдрүүдэд ёслол төгөлдөр болно. Монгол улс дэлхийн өнцөг булан бүрт 408 завхис ажиллаж амьдарч байгаа нийт цэцэрлэгчүүдэд түүхэд 100 жилийн оюун мэндчилгээ дэвшүүлж сумынхаа ойд хүрэлцэн ирж сайхан наадахын заллага айлтгая.